Үндсэн хуулийн цэцгийн ажлын албанд Lexus 570 машин ойгоо тэмдэгдэхэд нь 300 сая төгрөг нийлээд 500 сая төгрөгийн авилгын шинжтэй мөнгийг засгийн газар өгчихсөн. Он сартайгаа энэ асуудал бий. Монголын төрөв хэтэрхий басамжсан энэ үйлдэлд хариуцлага тооцох болно гэдгээ их хурлын гишүүд мэдэгдээд цэцгийн дунд суудлын хуралдааны дүгнэлтийг хүлээж авахгүй гэдгээ хэлсэн. Мөнгө гаргах шийдвэр гараагүй байхад урьдчилаад худалдан авалт машин унаа худалдан авалт хийсэн урьдчилан ямар нэгэн тохироо байсан байж болзошгүйг бас харуулж байгаа юм л да. Ерөнхийдөө бол санхүүгийн ийм хүндрэлтэй нөхцөлд өнөөдөр бол цалингаа тавьж чадахгүй нөхцөлд хүмүүсийнхаа цалин хасах тухай юм яриа явж байхад энэ хоорондоо ийм хувилдааны маягтай юм тохироод тэгээд одоо үнэтэй худалдан авалтуудыг хийж байгаа нь өөрөө бас ёс зүйн хувьд байж боломгүй харагдаж байгаа юм. За жишээ нь улсын хурлын дамгийн газар байна. Үндсэн хуулийн цэц байна. Засгийн газар хэрэглэх газар байна. Ерөнхий хэлшийн дамгийн газар байна. За ингээл төрийн хэдэн өндөрлгүүд бол манайх бол тээвэр үйлшгээр хангадаг. За үүн дотор нь үндсэн хуулийн цэцийн даргуул манайд бол одоо маш олон удаа санал тавьж ирсэн. Яагаад санал тавьж ирэх гэхээр засгийн газрын 184 дугаар тогтоол байдаг. Энийгээр бол үндсэн хуулийн цэц энэ даргуул одоо тусгай одоо техникийн чадвар өндөр ийм машин унах ёстой. За үндсэн хуулийн цэцийн даргуул сая бол одоо манайд бол санал тавихтаа 3-4 удаа санал тавьсан. За энэ албан тушаалд бол орж байгаа. Үндсэн хуулийн цэцийн даргуул. Тэгээ бид нар сая бол одоо машин өөрчилж өгсөө. Шин тэрэг авч өгсөө. За үндсэн хуулийн цэцэг биш. Ерөөсөн манай байнгын хороод их хурлын байнгын хороодын дарга нар энэ тэргийг сольж өгсөн бид нар яамдын сайдын тэргийг ч одоо ингэж шатаралтаа сольж өгч байгаа. Засгийн газар нь иргэдээ хэмнэ гэд байдаг, төсвийн ажилчдын залыг буулгана гэд байдаг. Гэтэл үнэндээ нэг гараараа хэмнэж байгаа мэт зүйлийг хийгээд нөгөө гараараа үржихэд байна. Үүний жишээ бол тэтэд өгсөн 500 сая төгрөгийн асуудал. Засгийн газрын тэргуунд итгэхэд үгүй болж байгааг хилээд зарим гишүүд өнөөх огцруулах хүрэлтэлд нь мутраа хайрлаад эхэлчихсэн гинэ. Энэ дээр үеийн гишүүдийн яриад байсан ерөнхий сайдыг огцруулах нэг бичиг явж байгаа. Тэр нь би гараас өгсөрчихсэн байгаа жишээ. Ийм үйлдэл хийж байгаа засгийн газар цаашдаа байж хэрэгж болохгүй. Ийм юмыг хийдэг, өөгшүүлдэг биш, ийм юмыг талсан зогсоох гэж засгийн газар байд юм шүү дээ. Үндсэн хуулийн өөрчлөлтийг чи өнөөдөр ярих цаг болсон гэдэл байгаа. Үндсэн хуулийг өөрчлөхөөс өмнө үндсэн хуулийн цэцэд байгаа гишүүдийг өөрчлөх цаг болчихсон мэт санагдаж байгаагаа нуухгүй гишүүд олон байна.